Дараагийн мэдээлэл. Орос улсын улс Монгол улсын онгоцны түлшний нийлүүлэлтэд нөлөөлөл тогтоох үед 20 жилийн хугацаатай хилцээрийн төсөл улсын хуралд өргөн баригдаад байгаамаа. За энэ хилцээгээр Орос улсын улс 40%-ийг нь эзэмших хамтарсан компани Чингис хаан нисэх онгоцны буудлын дэд бүтцийг ашиглах эзэмшихээс гадна альва маргааныг Орос улсын хууль тогтоомжоор шийдвэрлүүлэхээр заасан байна. Түүнчлэн Монгол улс 2028 онд нефт боловсруулах үйлдвэрийн ашиглалтад оруулаа гэхэд өөрсдийн үйлдвэрлэсэн түлшийг нийлүүлэх боломжгүй нөхцөлж үүсгэр байгаамаа. За онгоцны түлшийг өнөөдөр Эрч соёл хэмээх төрийн өмчийн компани хариуцж байгаа билээ. Тэгвэл хойд хөршийн зүгээс дан ганц шатхуунаа нийлүүлээд зогсохгүй онгоцны түлшний тээвэрлэлт, хадгалалт, борлуулалтын сүлжээнд ч оролцох хүсэлтэй байгаагаа энэхүү хэлэлцээрээр ил болгоод байна. За Роснефть компани өөрсдийн эзэмших 40% хөрөнгө оруулалт хийхгүй зөвхөн түлш болоод тоногд хөрөмж нийлүүлэх юм байна. 40% юу оруулах гэж байгаа яадаг компани юм дээр ирнэ. Ашигынхаа 40%-ийг авна гэсэн үг үстэй бас. Түлшийг энэ 40% оруулж Оросын талаас гаргах хөрөнгөндөө тооцож оруулна гэж ингэж ойлгож болно. Бензин юу гэж одоо тэр 40%-ны хувьд тийм компани гэж би өнөөдөр хүртэл амьдралдаа ойлгохгүй юм байна. За энэ хэлэлцээр батлагдвал 20 жилийн хугацаанд онгоцны түлшээр Орос улсын усаас хамааралтай болно гэж ойлгогдож байна. За гэтэл 3 жилийн дараа газрын засаг боловсруулах үйлдвэр ашиглалтанд орно гэсэн хүлээлт бий. Нэг ёсондоо Монгол улс онгоцны түлшийг өөрсдөө үйлдвэрлсэн ч ашиглаж чадахгүй байх эрсдэл энэхүү хэлэлцээрээс харагдаж байна. Өөрийнхөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг ашиглах боломжгүй болчиход байгаа. Ойлгож байгаа бид бүхэн бол энийг бас гэрээндээ тусгаад явна. Бусад компаниудад бусад улсын агаарын тээвэрлэгчдийг цэнэглэхэд морилох юм гарахгүй үстэй гэдгийг тодруулаад өгч. Байлдааны зорилттой онгоц цэнэглээ явуучвал гэдэг ийм болгоомжл бол байгаа. Тийм учраас энэ тал дээр бол хориг байгаа. Мөн гэрээ байгуулагдвал 3 дахь хөршийн нисэх онгоцыг цэргийн зориулалтад тохиолдолд түлшээр хангахгүй байх заалтыг оруулсан байна. Харин засгийн газрын зүгээс онгоцны түлшээ хямд үнээр тогтвортой хангах боломж бүрдэнэ гэсэн агуулгаар энэхүү хэлэлцээрийг оруулж иржээ.